Залуу бааранд орж ирээд нэгэн хүүхний дэргэд суулаа. Залуу Бүсгүйг сэмээрхэн хараад цаг руугаа бас дахин дахин харж байхыг Бүсгүй ажиглаад: "Таны Бальзак бүсгүй чинь цагаас хоцроод байна уу дээ. Миний энэ цаг алсын зайнаас юмыг мэдэрч надад мэдээлдэг юм уу? Тэгээд наад цаг чинь яг юу гэж яах юм бэ? Миний цаг чамайг дотоожгүй байна л гээд байна даа. Залуу минь, наад цаг чинь эвдэрчээ, би дотоожтой байгаа. Өө, муу золиг чинь нэг цагаар түрүүлж явна л даа." Ажилд орсны дараа микронд суух нь яг л мафид элсэх гэж байгаа юм шиг. За, яагаад орох хэцүү, гарах нь бүр хэцүү. Чамд шар үстэй хүүхнүүд таалагддаг уу, хар үстэй хүүхэн таалагддаг уу? Надад мэм л гоё. Үгүй, үсний өнгөний хувьд би ер нь мээмэн дээр үстэй байхад доргүй.